За баярлаа. Тэгэхээр бид нэр бас баггүй хугацаанд дотор Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр за цаашлаад 16 оны төсвийн тодтгалыг хилцэж байна. Тэгэхээр энэ хүрээнд нилээдгүй бас ажилласан ч юм байна. Анхаарал зохих юм бас байгаа нь бол ажиглагдаж байна. Тэгэхээр миний хувьд ингээд тоон үзүүлэлтээр наваа үзэх юм бол өнгөрсөн 10 жилүүдийн хугацаанд нийтдээ нэг 23.3 их наядын өр бий болгдсон юм байна гэж тоо сая ярьж ашиг байна. За бид нэр 4 жилийн ард гарахад 26.9 тэрбум буюу их наяд буюу нийтдээ 50 орчим их наядыг одоо олж иж өнөөдрийн Монгол улсын эдийн засаг, улс орон, ард түмний ажил амьдрал сайжрах юм байна гэж харахаар тоо харагдаад байна л да. Тэгэхээр өнөөдрийн оруулж ирж байгаа хөтөлбөр болон төсвийн тодтгалын хувьд бол үнэхээр анхаарал зохих хэд хэдийн юм байна гэж одоо миний хувьд бол үзэж байна. Учир юу гэхээр зэрэг эхний ээлжинд Монгол улсын засаг төрийн хэмжээнд сахилах зохион байгуулалтыг үнэхээр өндөр түвшинд авчирмаар байна. Өнөөдөр хүртэл бид нэр бас яригдсан яваарэл байна. Ахтуу төрөл садангаараа төр засгаа байгууллаа. Эсвэл урд өмнө одоо мэрэгжлийн бус одоо хүмүүсээр засаг төрийнхөө ажлыг хийлгэлээ гэхээс агуулад. Тэгвэл өнөөдөр хууль эрх зүйн орон зайд магадгүй Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн барьж ирсэн нэг хуулийн төсөл байгаа. Төрийн нарийн бичгийн дарга гэхэд магадгүй 15 20 жил ажилласан мэрэгсэн хүнийг төлөвшүүл тавина гэдэг юм уу? Энэ өөрөө Монгол улсын төр доктортой байгаад өнөөдрийн бидний яригадаад байгаа энэ олон өөрчлөлт янз бүрийн энэ нөхцөл байдлыг чинь үүсгэсэн нөхцөл нь төрийн аялбыг доктортой ажилуулаагүй бас нэг үндэс юм шүү. Тэгэхээр энэ үндэс суурь бид эхнээс нь цэгцэлжээж өнөөдөр бид нэр энэ хүндрэлээс гарах юмаа гэж одоо миний хувьд бол үзэж байна. За мэдээж одоо богинохон цаг хугацаанд олон талд ажлыг ярих юм байгаа боловч өнөөдрийн төсвийн тодтгалд оруулж ирж байгаа. Магадгүй өнөөдрийн төсвийн тодтголоос бидний энэ өргөгүй Монгол болох улс орныхоо эдийн засгийг нааштай байлгах юм онцгой анхаарал татна шүү. Тэгэхээр энэ үрээнд аваа үзэх юм бол бидний магадгүй хөтөлбөртөө тусгасан манай намын гэйлчмээр санагдаж байна. Тэгээд энд хүүхдийн мөнгнөөс нь ахуулаад төрийн албан хаагчдаас нь ахуулаад 36 сар хүүхэд асарх гэсэн энэ зардлуудыг хасч орж ирж байгаа гэдэгт бол би бол одоо бас хөвдөө санал нийлэхгүй байна. Энийг одоо байнгын хороодууд дээр болон дараагийн хэлцүүлэг энэ төр дээр дахин нэг авч үзмээр үнэхээр чухал асуудал шүү. Яг төсөв дээр өнөөдөр урсгал төсөв буюу төсвийн тэнцлэг хангалттай холбогдуулаад магадгүй одоо манай гишүүдийн яриад байгаа тэр бонд гэдэг юм уу эсвэл тэр одоо концесс гэдэг юм уу тэнд ямар алдаа хариуцлага байгааг эхлээд нэг нягтлж үзээд эсвэл одоо шууд хэлж чаддгүй юм бол олон нийтэд нээлттэй ил тавиад ирэхээр аяндаа тэндээс бид алдаа оноогоо гаргаж ирж хагаад эндээс бидний ажил эхлэх ёстой л гэж одоо би бас үзэж байгаамаа. Тийм учраас энэ дээр одоо их хурлын гишүүд маань байнгын хороодуудаар ажиллахдаа энэ дээр бас маш том ач холбогдол өгч анхаарахгүй юм бол зүгээр одоо хуучны уламжлалт маягийн төсвийн тодтгол бий бол орж ирж байна л гэж харж байна. Хэрвээ тийм ярээ саяын Хөрлөбаатар гишүүний хэлдгээр 574 гэж юм яриад нэмж байгаа юм бол өнөөдөр Монгол улсын хэмжээнд байгаа сургууль цэцэрлэг баригдад дуусаагүй одоо хүлээж байгаа газрууд дээр тэгвэл эхний ээлжинд тавьчихлаа. Тэгвэл бидний хамгийн том бодлого нь өнөөдөр хүүхдээ цэцэрлэгт одоо хүмүүжүүлэх нөхцөлөө эхлээ хангая гэсэн бодлого байгаа шүү. Би бол одоо нарийн материалаа бол одоо бас дэлгэрэнгүй байнгын хороодуудаар танилцуулах байх гэж бодож байна. Тэгээ тэрний ард эргээд бас эн дээр нухацтай ярьжээж цааш таашлахаа бодлого зөв уялдуулж авахгүй юм бол одоо бас арай энэ биш баха гэж одоо бодож байна. Тэгээд товчхон хэлгээд юм байна.